Завд бацаа нуух юм сонсогчдаа та бүхний өнөөдрийн амглан гэрч мэдчихэж байна. Бид энэхүү цаг podcast-аараа дамжуулан Америкийн нэгэн өсөд дэлхийн хэрэггүйх бодлогыг үншинэд их орондоо ирдэг мэдвэртлэр салбар салбартай манлайд анхаарал хандуулж буй Монгол залуусын төгсөгийг хөргөж байхаар зорилó та бүхэн бидний бичлэгсэн юмсуудыг 7 хоног бүрийн даваа багвуудад хүлэн авах станцаар ээ Саймсаны тавхын дээр өдрийн мэндийг хүргэе. Маса Боёо Америк төсвэрчлийн холбооноос сохон байгуулдаг. Америкт суралцсан миний төх подкаст маань эхлээд билэн молла. За өнөөдрийн зочныороо маань Прүүсүх аавхтай Цэлмөн оролцож байгаа. Манай Цэлмөн маань Access хөтөлбөрөөр Sport Visitor Program-д Америкт 2 долоо хоног сурчаад ирсэн. Ийм сурагч байгаад байгаа. За мөн өнөөдөр студент маань Натаан төгтлөхөөр манай Маса Боёо Education US Mongolia-гийн дадлагчч Инх цол маань хүрэлцэн ирсэн бага. За Цэлмөн маань өөрийгөө сонсогчдод сайхан танилцуулаад өгөөч. Аа, надад телефон өгдөг би 16 настай, оюуны ондар цэслээс суралцдаг. Тэгээ за Access-ийн 2020 ондос ороо 2020 оны төгсөгч аа. Миний явасан Sport Visitor Program зөвхөн Access сурж байгаа олон төгссөн хүмүүст яригдсан. Access гэдэг нь яг өөр ямар програм юм бэ? Донд анги хүүхдүүд орж болдог 8-с 9 дугаар анги хүүхдүүд тэг оронготой 2 жилийн дууш английн сургалтанд явнаа. Яг Америкийн элч сади юмнаас ингээ Access гэсэн хөтөлбөр зарлагдлаа гэдгийг лээ. Тэгэхээр ер нь бол шалгууруд байдгүй эсвэл ингээ хөсөн болон оролцох боломжтой байдгүй шалгарууд байдаг тийм шалгуурууд нь гурван шаттайгаа тэр нэг нь бол эсэ 3 4 эсэ биччих явуулх сте тийм хоёр тань английн тест гэвэл тэр нэг анхны шатны тест үү юм аа гуравт нь ярьцлаг өөрийгөө танилцуулах ягаад аксес ормороо хүслэйлэн эсэ тэр нь ямар ямар эсэ авах вэ тэр нэг энгийн гээсэн үү тийм үү өөрийгөө танилцуулаарэ хобби чи юу вэ тийм ягаад чи аксес орох хэвээр гэд чиний үед бол яг эхний шатндаа тэнцчээд тэгээд дараа нь английнхаа шалгалтындаа тэнцэж байж Яг access хөтөлбөр тэнцсэн гэж олгож болох уу? Эсвэл зөвгөр ихсегэ биччихээд ихсег ер нь тэнцүүлдэг програм уу? Гурав шатнад гурлал нь тэнцчих access доороо. Англи хэлний шалгалт маань өөрөө анхан шатны шалгалт байдаг гэдэгч шүү дээ. Тийм, анхан шатны. Тэгэхээр ингээи хөр жил англи хэл заагаад төгсөхтөө ийм түвшинд болоод төгснө гэсэн тийм зүйл төд байдгүй хэд оронгууда нэг өдөр нэг тест өгөн төгсгөлдөө дахиад нэг тест өгөн. Тэгээд чи ийм шатаас ийм шат руу шилцсэн аа 2 жилийн турш гээд. Тэгээд чиний хувьд болохоор 8 да гарагта орж ирсэн гэсэн үү тийм. 8 даа өгөөд тестөд орж ирсэн. Сая 2 жил яг англи хэлний сургалтанд нь сууж хагаад тэгээд төгсөөд спорт визитер програм л авсан гэсэн үү. Тийм. За тэгэхээр энэ спорт визитер бидэг программын юурын ямар хуулын програм бэ? Энэ талаараа илүү телеграмгоо танилцуулбал А спорт үсэл програм нь хоёр толгоны хугацаатай Америкийн можроо явдیں۔ Тэр голчлаа хөлбөмбө тоглолт хөтөлбөр агамаа. Хөлбөмбөрөөр энэ улсдаа одоо жишээлбэл тэмцээн дээр ороод ямар нэг амлалт гаргасан байвал явахстай энэ үсэл тийм сонирхлолоо ч юм уу яг өөрө орыг гэж хүсээ тийгж орсон байхстай юу? Мэргэшлийн хүмүүс ч орж олноос ч сонирхт хүмүүс ч орж олно. Access гэдэг програм нь 100% тэтгэлэгтэй Монгол сурагчдад ингээд англи хэл 2 жилийн турш заачт юм байх тийм ээ. Access програмд хамрагдсан хүүхдүүдээсээ спорт визитер програм 100% тэтгэлэг өгөөд ингээд бүх санхүүчлэлтийн дагаад явдаг програм уу. Тийм, санхүүчлэлтийн дагаад явдаг. Онгосны тээз гэдэг цаанаас мөнгө төрөх дээ. Тэгэхээр энэ програмд орохын тулд дахиад шалгуур үзүүл тдээ юу ssl access хийхсэн бүх хүүхдүүд хамрагдах боломжтой гэх юм болов. Дахиад нэг шалгуур үүтэй. Тэгээд төгс хүмүүс орж ул намаа орж яхад 4 жилийн өмнө төгссөн хүмүүс бас орж болохор байсан. Тэгээд бүгдээ ороод эхлээ ПС бичээ ярилцлага уу. Англи хэлний шалгуур бийжихгүй юм байна шүү эсэн бол өөрийгөө танилцуулахаар ягаад ямар гоо хөсөлтэй байна вэ? Тэг их хобби чи юу вэ? Эсвэл англиар хөвчих үү, монголоор хөвчих үү? Англиар хөвчих гэстэй. Хоёр жилийн хугацаанд Access програмд хамрагдаад англи хэл сурчлаа. Юу нэг л яг одоо чиний англиний төвшн чи ямар хอลсан бэ? Тэг өөрөө ингээд акцент төвшних гэж бодож байгаа. Анх Access орохдоо 150 цав байсан. Тэгээ хоёр жил явцгаа ингээд 7 он болсон, 2 удаа ортын, заримдаа 3 удаа. Тэгээ хоёр жил ингээд дахин дахин явсараа би одоо акцент төвшн тааж оч. Жишээл нь ямар хуу байдлаар явуудах вэ? Одоо жишээ нь ерөнхий боловсролын сургуульд орж байгаа англи хэлний дургалт, GCSE сөгж байгаа англи хэлний сургуульд хоёрын ялгаа байсан. Байсан. Одоо минийх бол улсын сургуульхоор улсын багшуд орно. Ара access гэхдээ ингэе арай нэг дуршлагын багшнууд орно. Одоо манай access-ийн багш хэд бол Монголоос Австралид явах анхны дэлтгэл авч ирсэн. Энэ бол яг нэг багшаар 2 жил дагнуулаад заах гэсэн хөсөл, гадаад багш яриа сонсголт ирнэ орж ирдэггүй. Их хэлчлээ нэг багцаа дий тээ сүүлрүг өрөнгөтэй гадаад багш ирнэ тээ бас өөр баг Ямар юмч чадвар дээр заадаг яриа сонсох унших бичих гэдэг дөрөн чадвараа заадаг тийм. Тэгэхээр яг энэ төрлөөр нь зааж гин нүү эсвэл одоо Монголын ерөнхий боловсролын сургуулиуд маань илүү дөрөөн дээр ингэ заагаад яг тэр үгээр нэг юмшуулаад нь явдаг гал ер нь ямархо төрлөөр Ер нь бүгд нэгээр нь яадан тийм ингэ олсны сургуул юм а pit тегээ заавал үзүүл ингэдэг аа би access байхдаа тихгүй ингэж хийсэн бол ингэж хийсэн юм а яриа тгээ баг ажиллагаач сан сайжуулт тийм. Монгол тэгээ юу ингэж боловсролын сургал сурч байгаа хүүхдүүдэд ингээд англи хэл сурах зөвлөгөө өгье гэвэл ямар ха зөвлөгөө өгөх вэ? Өөрөөроо сурцдаг гэж бодож дээ. Тэгээд ингээд сургалтанд яваад байвал бас сайжрал л өөртөө хүн өөрөөроо сурал аваа сайжрана. Түпэс юм үзчих олно. Тэгээд баян ингээд өөртөө тууштай ингээд өөртөө гоо ярддаг ч юм уу. Тэвөр хуваарь erase бичээд тэгээд сураад байл их сайн. Үр дүндтэй байнаа. Америкт очиод ямар мотивац авсан бэ? Тэгээд Америк аар бас аялсан гэсэн. Хэртэр аяласан можууди хаадлаар ер нь Америкт яаж явсан талаар За Америкийн Бостон Массачусетс гэдэг мужируувс тэ Бостон Массачусетс руу явсан го өөр мужираа аялуулсан. Тэгээ тэ рэн Нью Хампшир ус. Монголосоо гараад онгоцон суугаад ингээ Бостон буулаа хойлоо. Шууд Бостон болсон. Үгүй эхлээд Монголоос Америк апдык юм нэслэг байдгүй. А заавал ингээ нэг улс дамжиж явдгүй. Би ихэд Солонгоссоос дамжаад шууд Америк авч исэн. Босны онгоцны бодолд төрсэн сэтгэл хөдлөл чинь юу байсан бэ? Аврах гэсэн ямар ч амар ингээ завгүй байдсан байлээ. Би ихлээр нэг солонгос яамгуудад те атлантароо яваад те бостнороо явсан. Тэгээ атланта ихдээ бол энэ дэлхийн хамгийн завгүй онцлогийн буудлын гис нэрлэгдээ. Тэрний ингээд амир зочрол орсон хахгүй. Оройны дөрөв цагэд оржоход маар хэдэн зуун хүмүүс ингээд эргэлдэлсэн. Бостнод очихоор спорт визтер програмас нүнд аж ахуй эсвэл ингээд цаашаага юуруу нь ол очихстай газарлуун хатуус матуусаар явах юмрхүү процесс болдог бай. Тэгээ яг бостнод очингууда зохион байгуулагчтнууд нь өөрсдөө ярээд те автобусаар ингээд байршил газар уучин дагуулж явна. Босс нь л ганцаараа явсныг я коопит та тавал олник багш зургал яваа явасан гэсэн үг одоо манай нэг аксесиний хөөхөд хэс төгсөн 3 хөөхөд тэгэхээр энэ хөөхөд манай бүгдээр яг нөгөө хүл бүмг тоглохоор хамт явууцаагаа гэсэн үг шүү дээ тий бостонд орчоод ер нь хотын хадаллар жахаа яраад байгаа чи ямар хөө хот байсан бэ яг чамд ямар сэтгэл төрүүлсэн бэ хамгийн гол нь Америкт очоод гэсэн үг шүү дээ чиний хамгийн дурсамжтай сайхан дурсамжууд аса бидэнтэй уулзаач За одоо би боосонд байхдаа их хэвчлэн нөгөө яг ингэж захт нь байсан. Эхний тологт нэг сургуультайсхгүй юм ааскэд тэр нь ингээ яг далан хажуудад тийм. Тэр юм бол тэр нь аймар ингээ байгалыг хараад амирын гоё юмсан. Хотын яг төвд нэг хоёр удаал оцсон. Ингээ нэг хоёр удаа оцход бол цохон байгальтад наама гоё юм билий. Яг өндөр барилгууд нь байгаа. Машин зам эдэн аама гоё цохон байгальтай гойд орсоч нэг үл яг ингээд хүмүүст тэнд ингээл яаж ингээд чөлөөтөйг тэн хараа их гайхсан бас амар чанга байт юм бэл би ингээ нэг юм анзаарсан чим монголчууд амар чимээгүй байт юм бэл яг хоц доторол амарчлах бүгд ингээл ойр толтой ингээд тэд амар чанга ингээл байт юм бэл илүү нэлттэй гэж ярьдаг байсан тийм би нэг гол бөмбөгийн тэмцээн оол нэг гол бейсболын тэмцээн үзсэн тэгэхэд бол үзэж чинь ингээд төлбөм бөмбөгт нь цаг 30 минут болно бейсбол нь бас ингээд нэг цаг орчим боллие яг яг цаг 30 минут цаг ингээд урьлалсан бүгд тээр аа тийм яг нэг нэгсэн багаа ийг сан сэтгэл хөдлөл аймаш ихтэй тий бостонт очиод хаана барилж исэн бэ багаара зургулаа явсан гэдэг чинь тий ингээ зургулаа хамт байсан нөө тий зургулаа хамт байсан ихлэд бостонт очингуудаа бид нар нөгөө их сургууль руу явсан юм аскэд Тийг сургуультай байшилсан. Тэгээ эхнийтол сонгоход ер нь бол ингээд яг хүл бөмгх гээхгүй зүгээр educational талаар бидэнд юм заагаа. Яаж төсөл гаргах вэ? Баг ажиллагаагээ. Эхний өдрөө бол бид яг өглөө явж ирсэн. 7 8 үед дээр их сургуультай тавараад очтын тал. За би нэрэлэмээр их ирсэн ингээд яг тэрэлд тийг амжаасан. Юмэс гэдэг бол бас мiläэн сайн сургуулага. Бас том кампусттай сургуулага даа. Юмэсийн сургуулийг хараад юм бодсон юм би. Сургууль бол ингээд амар том ингээд аймаг ойг цэвэрхэн байх ёстой байгаль дээр. Яг нэг газар ингээд 2 3 байртай. Бид ингээ бас ингэ гээд амар гой цэвэрхэн тэгний я хааш явах юм битдэг. Тэг бас ингэ байрлах газар нь туслах тэр байрлах газар л амар гой юм бали. Тэ ч боталтай байгаа юм шиг. Яг нь байрлах газар гэдэг нэг оюутны нэг оюутны татар байр аа. Бас нү тээ. Яг ингэ гээд өрөөндөө гал тогоотой байна уу? Эсвэл өрөөнөөсөө туслах кафетерия туслах байсна уу? Кафетериан туслах байсан. Кафетера нэг хичээл заадаг өрөөндөө байсан. Байрлах газар нь ингэ миний мэдрэл л ингэ яг гал тогоо тэр байгааг уу. Та нарт яг ямар ямар хичээл орсон бэ? Одоо ихний талаа нэг илүү education талдаа байсан гэдэг чирт тий, яг ямар ямар хичээл орсон бэ? Энэ хичээлүүд нь одоо жишээ нь Монголд хичээл орж байгаа сургуулиудаас ер нь хэр өөр байсан бэ? Ингээ багс нар л ахэд бол амар өөр цаад юм байна. Амар энергитэй. Бүх хүмүүс зааж бастал яг өөр чин зааж байгаа юм шиг. Тэгээд багаар яад ажиллахгүй төсөл хийх вэ гэхээ. Тэгээд бас ингээ өөрх өөрх нөгөө юу яад зураг дарах вэ. Тэгээд яад бичлэг хийх вэ. Ирэхдээ спорт, эмхтээс спорт хоёрыг хэрчилсэн тимөрд хичээл заас. За Монголаас болохоор таваулаа явсан юм байна. Тэгэхээр олон улсаас өшөө бас хүүхдүүд иртэггүй. Тэрний талаар илүү дэлгэрэнгүй хэрвэл Дэлхийн дайр ингээ олон улсаас ирдیں۔ Тэг нийтдээ нэг 48 хүмүүс явж байсан. Монгол, Филиппин, Перу, Мавритания, Уругвай, Сау Сафрика, Бэлдмтэй Казахстан энэ орнуудаас хүмүүсд иржээсэн. Тэг бүгд тээр ингээ тасалцуулж иртэгтэй. Бүгдээрээ одоо тэр юм маск гэдэг нэрсэтэй хаан кампуст нь басна уу? Тэгээ бүгд төрөө кампуст байсан. Тэгээ room mate тэ 48 хүнд ингээд бүгдд тусгаа нэг өөрө ч чадахгүй болохоор өөр улсын room mate байсан. Бих гэдэг Монгол эхтэй хөтөлбөрөөр Перугийн нацтай байсан. Гадаад улсын хүүхдүүд тэгээ яаж танилцсан бэ? Би биений ха саялаа сурсан уу? суралцсан уу? Аа шууд ингээ эхний өдөр нь ингээ бүгд төр нэг зэрэгэрэг үнсэлгүүд нь өөрөөр сагдсан болохоор яг эхний одоо хоёр өдөрт нь бүх хүмүүс нь ирж амжаа тэгэх ордон тэгээ бид нөр өөрсдөө танилцуулсан юм. А намаач муу гэдэг би Монголоос ирсэн. Тэгээ чи яас улсаас ирсэн гээд. Би Венесээ солилн тэгээс орсон. Бихэн нөө нэг Филиппинд байсан. Түйл ингэ. Тэрний айц хаагаа ингэ улсын саа асуусан ч тийг бас амар хэцүү байд юм би л Филиппичи өөрөө. Цагтааны асуудал нээр хэцүү. Яад бол Филиппичи өөрөө ингэ харт тамир хэтрий ашилт нь их өндөр байд юм л та. Цагтаан дэрн тим хүмүүсийг барьхаар ингэ цалингийн нэгсэгдэв ингийн хүн жаалсан чамаагүй ингээд цалингных гэсэн юм байлаа тэгэхээр ингийн юм чамаагүй ингээд аалаавч гэдэг юм байлээ тэрийн сонсожөө би манай монголсч бас бусдлын уусыг бодлоо хараа гоё юм аа ялангуяа фликс хөтөлбөрөөр явсан хүмүүс ярина сонсоод үзэхээр манас сурвал ингээд монгол гэхээр тийм олон хүмүүс мэдхгүй ер нь ямархуу улс байдгийг хаалт газар байдаг хിവэрээ юу гэсэн тиймэрхүү асуултууд их ирдэг гэсэн тэгэхээр цаанад одоо ингээд бусдд өөрийгөө монгол гэж танилцуулахар ямархуу хариу өр яг чирдж ирсэн бэ тэг юм бол монгол улс ихэд жоо аа гэсэн тэгэхээр яг Чингис хаан гэхээр аа тиньштэй гэв яваа тий одоо би ихэд уубер гэдэг нэг таксиний ингээд аппликейшн байдаг аа таксиний хүмүүс бац очтойгоо амирх ярих дуртай байлээ тэр жиг ярьж ахт явцсатаа ингээд би монголынхаа маань гэхээр тий тэр жоо ойлгохгүйгаа яасан хаттын улс хаттын хот юм уу гэхээр гуг гонооч ингээд Чингис хаан гэхээр аа тиньштэй гэх тэг тийм ойлголттой ихний 7 онохон доо юм аст байлаа тийе юм аст байлаа тийе сургалтанд хамрагдаад спорт визитер програмд хамрагдсан хүүхдүүдтэйгээ танилцаад дараагийн 7 онохон нь ер нь ямар хөө юм болсон бэ дараагийн толоногт нарай нөгөө хөлбөмбөгийн тал хааж чиглэсэн. Эхний толоногт нь ерөн боль 1 2 удаа л ингээд хөлбөмбөгийн тал хаярсан. Англигийн баг, Англи нөгөө дасалцуулж биднийг ингээд эхний толоогт нь дасалцуулж ийм. Тэгээд дараа нь шууд чөл ороод ирсэн. Хоёр толоог тав өдөр дарааллаад хөлбөмбөг тоглосон, аахгүй юу. Нэг газар таамтарсан Soccer Cup World Cup тоглох аахгүй юу. Босс зэн Soccer гээд тэрийг газар таамтраа бид нөгөө тав өдөр дараал хөлбөмбөг зааж, ийм хөдөлгөөнүүд байдیں۔ Тэгээд бид нөр хооронд ингээд тоглол дэ 7 хотод нь юм асаа гарахгүй юм асаас нэг холдохгүй нөхө хийлтэн гэдэг цоч боталд байсан. Дүрт хэдэн цаг хөлбөмбө тоглох вэ? Өглөө ингээд 9 лү 10 гэж ихлэн чуд 5 юм уу 6 цаг тоглоно. Яг 5 юм уу 6 цаг тоглол ингээд дунднаам руу тэгээд 4 5 баг ингээд ховаг давчныг насны ангилаараа би бол хамгийн жаахт нь байсан 16-17 гэд. Тэгээд 25 хүртэл насны ясан яг сурагч дундаа бол тэтэр тэгээд ингээд баг баг болоод тасалжуулал хийж байгаа нэг ихний хэдэн цаг нэг сүүлийн нэг хоёр цагт нэг би хоорондоо тоกลлоо наснасараа тоглодог гэж швтэ тий Тэгэхээр танаад ингээд яг чиний насны хүүхдүүд лээ тэгэхээр одоо хөлбөмбөг чинь нэг баг нь 11 гishünté яг талба дээр тоглох таа тий 11 11 гishüн ингээд бүрдсэн байсан гэж ойлгож болох уу Тий тэгээ бас тасцуулах чинь ингээд бас хамт орч ирхтийн сарим да тэгээ сонирхлоороо явсан гэдэг чинь Монгол хөлбөмбө тоглох гэсэн нь би зүгээр сонирхд тус бага ангида зүгээр нэг найзтайгаа ингээд тоглолц жоод тэг дунд ангид ерүүлментийн байдалсаа нэг тоглоагүй тэгээ дараа нь яг хөлбөмбөний холбоо тэгэхээр би бас жоохон багада тоглолт юм чинь тэгээ бас хөлбөмбөж жоохон дуршлахтай юмаа гэж одоо Америк ямар байд ингэ сонирхоо тэгээ бүртүүлчихсэн аа Англи улсын хөлбөмбөгийн дасгалжуулагч Ирээдүй та бүхэнд хөлбөмбөгийн талаар заагаад тасгалжуулаад явах гэдэг бол маш том нэр хүндтэй сан бах. Монголд сонирхогч байдлаасаа яваад Америктт очиод өөр улсад, өөр орчинд тэр Америкийн хөлбөмбөгийн талбард талдаа байдаг. Өөр улсын тасгалжуулагчаар ингээд хөлбөмбөг заалгаад бусад орны хүүхдүүдтэй тоглоход юм ямар хөсөлтөлд төрж исэн бэ. Тийм гой эсвэл бүмгийн тоглож байсан тээр нэг гоо Америкын бага Английн багтай тоглож ирсэн. Тэр Английн бага ингэ тасцулс чинь бидэн дээр заачихсан хэвгүй. Бим нэг гоо Монголд 1 2 удаа хөлбөмбөгээсээ гисэн авж ирсэн. Багт нар заахда л яарэ өөр заад юм бэ л яа ингээд толж яг ийм хөдөлгөөн ин шүүвэ. Муу хөдөлгөөн хийсэн чигээ заавал муулахгүй. За тий зүгээрээ дахианы тавтай дээр ихтэй найрс гэдэг юм билий. Хөлбөмбөгийн баг тоглож байхдаа ямар байрлалд тоглож ирсэн бэ? Яг энэ байрлалд тоглохыг юу тасгалжуулагч ингээд таныг хэтимэн я гоочтойгоо ховь услээл болдук тэр байраллаар ингээд явсан чинь яг бүгднийг ажиллах юм заадаг хөл бөмбө яг ингэж заалуул зүгээр шүү гэдэг би ингээд хамгаалалтын байралт үү тийм зарим мөнгө довтлогч гэсэнгүй яг хаалгач гэ тэр нь хамаагүй яг бүдэрэг яг ажиллах юм сураад бүгд нь тэгэ тохирч тийм за би ингээд довтлогч боллоо шүү би хаалгач боллоо шүү би ингээд хамгаалагч боллоо шүү гэдэг тэнийх ингээд зөрчлөлтөө агаа яг бүгдэрэг ингээд санаа санаа нийцэ тоглолц. Хөлбөмбөг тоглож явахдаа юу ч та яг хаан тоглож байсан бэ А ихний 7 хоногтэр юмаас хийх холгүй нэг ингэ тэгвэл мгүй талбайд зоголж байсан. Тэгээд хоёр дос хоног 5 өдөр дараач л болохгүй тоо. Араа нэг хол нүүпреер ингэ явж явж исэн. Тэгэхээр боосонд байсан гэсүгөө. Тэгээ яг боосонд байсан. А тамины явсан хөтөлбөр нөгөө боссгийн нэг хөлбөмбөгийн холбоотны хөтөлбөрт та амттара тэдний нөгөө ингээд юунд дэр тоглов. Босс өнгө хатасаа гадагшаа гараад өөр ямар нэгэн хотуудаар аялсан уу? Хэрэв аялсан бол тэрний хадлаар яриад. Тийм аялсан нөгөө Ню Хаймс бүрээ газарлуу явж ирсэн. Их сургууль уу гэхдээ тэрний ингээд Америкийн топ 20 нөгөө их сургуульхгүй. Dartmouth гээ дотор нь юу байтын, UZA-ийн тэгээ хаана хоолое. Хүмүүсд нь хаана амт. Их сургуулийн ерөнхий бол яаж явагтын талаар зааж гисэн. Тэг болохоор Юмасын кампуст нь байсан. Тэнгүүт автомат очиход дэлхийн топ 10 орж байгаа тэмцүүлэлд очлоо гэж бодоход энэ хоёр сургуулийн ямар нэг ялгаа байсна. Dartmart нөөрэнгээ ингээм жижиг хоцтойд байгаахгүй юу? Аа юм аасуу л нөөрэнгээ боосон дотор байдаг. Dartmart нь арай жижиг хин яагад бол нөгөө эргэн тойронд нөх юм болдгоо болохоор арай дээж жижиг байт юм ли. Юм аас н гэхдээ арай том ингээд 5 6 давхар хэмүү тийм байтий. Dartmart-д суралцж байгаа оюутнуудын тоо нь бас цөөхөн байдаг гэсэв үү. Яг нь цөөхөн байдаг. Миний бодлоор ингээм юм аас арай их хөсөл хилээдэг бах. Dartmart-ийнхээ сургуулийн хөхтөнд биднээс сонголтын талаар хичээл заачихсан. Дью мастер та нар төгсөл орсон шүү дээ тий Тэр юм шиг дартмуудад төгсөл орсон үү Тий орсон нөгөө тэр газрын сурч байгаа хүн я бас нэг багш тэр хоёрын нэг хамтраа бидэнд мэрж сонголтын талаар болсон бас яаг Америкийг сургуульд орох вэ гэд бидний team хичээл өгч ирсэн Мэрэгчл сонголтын талаар хичээлээс яг ингээд ойлгсан ноо хуваалцаач ер нь бол манай Монголын сурагчид тий 10 жилийн сурагчид ахлахынгийн сурагчид маань одоо ингээд сургуулаа төгсөөд би юу болох вэ ямар сургуульд орох вэ ямар мэрэгчлэр сурах вэ гэдэг айгүй их эргэлздэг. Тэ Dartmont тийм хичээл заадаг гэдэг чинь айгүй том боломж захгүй яа тэр хичээлээс юу ойлгож авсан бэ Монгол сурагчдаа ямар зөүлгөө өгмөр байх Тэгвэл тэр одоо хүний хэлсээр ингэ бас өөрөө ингээд давшлахаар явуул. Яг өөрөө хүсчихсэн чиглэлээр яваар. Ээж авч хилж байгаа юм чинь бас өөрөө чинь хүсэл ботолч өөрөө гэдэг шээ. Яагаад гэвэл хүсчихсан мэрэгч чинь ээж авч хил хүсчихсан бас мэрэгчлэр хоёр ингэ цалингийн харьцаа нь өөр. За тэр өндөр цалинтай мэн тийшээ овёгээ. Тэр чиглэл рүү сурал орох учраас нэгт ингэ хайр мөнгөөрөө тийм хоёрт ингээд хайраа 2 жил үүрэх болохоор ингээд яг үүрэх хө хүсэж байгаа мэрэжлэгийг мэрэжлэр яваарэ. Тэгээд үүрэх хүсэж байгаа мэрэжлийнэд хэвлэг байх юм уу зэрэг ингээд спортоор тоглолт юм уу эсвэл бүжиглэлт юм уу эсвэл ингээд зураг дараа үзт юм уу. Тэгээд ингээд сургуульдаа сурж байгаа хичээлдээ нэг жоохон царинт анхаар үзээд за збийн мэрэжлэр бол надад таалагдсан маань юм аагээд. Тэгээд тэр мэрэжлийг сургуульд орсон дээрээ тэмлэв. Тэгэхээр яг чиний хувьд ямар мэрэжлэр сурах хав? Би бол ү Би отов нэг бизнесээр явын гэж боддیں۔ Өөрөнгө ингээм том болоод одоо наадаа өөр ингээд таалагдаж байгаа мөржлагаа. Нэг бол өөр ингээд бизнес нэг ингээд стартап хийх юм уу? Эсвэл нэг нэг айхтагаар нэг жоох ингээд компьютер талтаа явын гэж бодож байгаа. Та надаа сургуульд IT талын хичээлүүд ол орж байгаа. А мэдээллийн зүйн хичээл ордог. Мэдээлэл зүүн хичээл ордог. Тэгэхээр яг энэ хичээлүүдээрээ тулгуурлаад живэр мэдээлэл технологи, IT чиглэлээр явъя гэж бодсон нь эсвэл зөвхөр мэдээлэл технологийн ернгээд явж байгаа тийм ингээд юм болгон өөрчлөлттэй бүгдээрэл ингээд cyber space руу орж ин бүд дээрэл код бичих, програмчлах энэ салбар руу юм болоороо даашгүй. Тэгэхээр чиний хувьд ягаад мэдээлэл технологиг сонгож авсан бэ? би ин багаас ойс ингээд жоохон гэх мэт компьютер дээр үр яссэн гэх юм оо да англи хэл анх сурахтаадсэн компьютер оо яаж сурах вэ гэдээ яаж бичих талаара мэдээ төж жоохон ингээд компьютер талаа наа жоохон мэддэг болохоор явмаар байгаа. Тэгээд бас код бичих надаа ингээд зөвөр хаалт татдаг оо ямар нэг алдаа засах юм эсвэл ямар нэг юм бүтэх арай гоё тэг бас компьютер юм бичих бас арай гоё цангад байд. Зат мантад тийхэр хоёр төрлийн хэвцэл орсон гэж байгаа. Нэг төрлийн хэвцэл юм болохоор сайн ярьцлаа тэгэхэр нөгөө төрлийн хэвцэл буюу америкийн их сургуулиудад хэрхэн тэнцэх вэ гэдэг хэвцэл Яаж Mercury явуулахыг ойл. Ямар ч занхнаас ихээ багаас очим ингээ анхнаас ингээ судлаххаа их хэрэгтэйлээрэ 8 9 сард application-д гараад ихэлчтэй. Одоо 10 жилийн дүнгээ сайн бодрой. Яагаад бол бас дүнгийн бас гай guard-ий т дүнгээс илүү бас гэдэ. Сургалаас гадарх хөдөлмөрийн ажилхааныудын сайн арда шүү. Тэгэхээр volunteer work юм уу? Эсвэл ямар нэгэн хөлөлдөлт хамаардах бололтой хамагдаараа ихс. Тэний өвсөн програм болохоор 2 жил ооны програм байгаад тийм. Аа энэ хэдийнэр тийм байг нөхцөл чацсан. Чамд яг ямар хуу зүйлээр нөлөөлсөн бэ? 12 дугаар анги болон ерөнхий боловсролын сургуулаа төгссний дараа Америкийн нэгэн улсад жоот суралцах хүсэлтэй болсон уу? Аа Америт чинь готой би тийг ингээд орчлоны арай гоё юм бэл юм сурах арай боломжтой юм уу? Яг бол хүмүүсэд 8 олон тийм бас Америк ч олон улсын хүмүүс ирж байгаа болохоор жилд суран гол өөр хүмүүстээ сурах боломж байгаа болохоор тэрэн гоё юм санагдсан. Бас Америкт очих бас хүсэлтэй байгаа өөр хэмжээлшлих гэдэг утгаар суралцур яваа гэж бодож байгаа. Тэгэхээр цэний хойд Америкт суралцах бэлтгэл ажил арь нь хийхсэн байгаа бай. Би оо за энэ жилэс ахвал ингэдэ арай англилэ сайжруулах нь ч бодож байгаа. Цэс мессеж тий өдрөө өгөөд өөр өөр хөтөлбөртдөг. Би оо 11 дэх өнг болохоор зөв фондшгийн газар байдаг шүү дээ. Тэд нэс одоо инг он гарангута нэг хөтөлбөр зарладаг. Тэгээ тэрэнд явмж байгаа гэж бодгоо. Volunteer work гэх ч өөр яг юу гэж боддөг volunteerism гэж өөр яг юу юм бэ? ярих мөнгөний оронд цагийг өгөөд яваас ингээд ажлын төрөсөттө олно. энэ одоо мод тарих юм уу, хог төөх юм уу эсвэл хүмүүст ингээд survey тарих юм дотор бол бүгдээрээ л болон төрөх. Бас цаавал байгууллагын нэг сайд үр ашгийн нэг байсан ч болонд өөрөө гаджоо найдстай бас дуудаж ингээд энэ гол ончийн хоёуг төвнэйг тэр зин ингээд сайд үр ажил гэж тооцохтон. Нийгэмдээ буцаад айгуу сайн зүйл хийж байгаа амьд нэг юм дэсэн зүйл хийхээс гадна өөрийгөө таньж байгаа өөрийгөө нээлттэй болгож эхэлж байгаа зүйл бол ингээд хамгийн анхын шинжний volunteerism гэдэг volunteerism хийгээд эхлэхээр салбар бүрт хийгээд эхэлвэл өөрөөр хэлбэл цааш та ямар ажил хийх вэ? Ямар чиглэлээр суралцах вэ гэдгийг өөрөөр хэл ингээд тодорхойлох боломжтой байдаг гэж би ойлгоодstdc. Тэгэхээр ингээд чиний хувьд бол яг хайх гэдэг мэдрэмжлээ сонгоцсон багадааш ойлё, тийм үү? Information technologies of business area мөн гэхдээ американын сургуульд сурыг гэж бодож байгаа хүүхдүүд volunteerism гэдэг энэ төрлийн ажлыг ингээд хийгээд сүлээх эсвэл хоёр хууль ажилгандаа сайн оролцоод явал бас Америкийн их тест сургууль тэнцэх нь илүү байдгий шүү гэдэг бас энэ ташанд хэлийгэж бодож байна. Америкт яваад яадаг юм гэж хамт ямар нөлөө үзүүлсэн бэ? Өөрөө яаж илэрхийлээ гэж хэлэх юм аа өөрөө яаж ингэ бус зүйлээр хэлэхгүй гэдэг юмэдсэн. Америкт чинь гол тэ ямар олон улсын хүмүүст ингэдэл оо тав 6 улсын хүмүүст ингэдэл өдөр тутнтаа ингэ оолцсон зэрэг тетэнтэ одоо яаж ярьцгаая өөригөө яаж зүг хэлэр хэлсгүй гэдэг ингэж жоохон тэр талаар өөрчлөлт гарсан би бодож байна. Мэргэжлийн согтолтойгоо бас улам их бодсон. Аан сорх талаараа Монголдо сөрхөө ингээд бас гадаадд сурсан хэрэг юм уу гэж бодож байгаа. Тэгээ би дараа нь заа заг гадаадд сурсан хэрэг юм аа бас чадлын дэвслэгийг аваа. Тэгээ энэ мэрктэр авсан хэрэг юм аа гэж боцсон. Кэшинийн хувьд бол аль хэдийн access гэдэг програм боролцоо тэнцээ ихнийх хар шатыг ол хийцэн байгаа даа чи тээ тийм програмаар оролцоод байна гэдэг царагийн төрсөн д Америкийн ихтэй сургуулиуд их хэдэ тэнцэх хүртэлөө ихнийх ха шатыг хийцэн болохоор дараа дараах нь үл ажиллах нэрээ амар байх байх гэж бодсой. Ер нь ингээд Америкгаар аялаад сургуулиудаар ингээд ороод үзэхэд хурхгийн бэрхшээлтэй хүмүүст хэрэг ээлтэй санагдсан бай тэр талаар анзаарсан нь Юмас гэхэл ингээд оيوтны дотор байрт нэг их зөөрөн гэсэн left тат юм бэлээ байж байгаа юм уус ингээд left рүү явчих эсвэл шатар хийж олно. Тэг чичл дадга га газар нь Dortmund-с юм ачсан ингээд миний медикөр бол ямар left байгаагүй би дандаа шатар хийжсэн. Ийш тийш явхад юм шаттай олон хажив бас нэг гол хатдаг зам байдгийг юм асуулал Dortmund хоёулла. Намаг юм аср явах удаан ингээд бас хаживтаа дахиад нэг ингээд та сургууль дотор барим уу эсвэл нэг хичээл заах ингээд барилга барьжсэн. Dartmouth бас хажилтаа бол ахаа нэг дотор барим уу эсвэл нэг сургуулийн хичээл заах газар барьжсэн. Хоёр толгой оно зөвхөн монголчуудтай биш. Олон улсын сурагчид, оюутнаар залуустай хөлбөмбөг тоглоод нэг өрөөнд хамт байгаад ингээд явлаа. Хоёр толгойн хугацаанд англи хэл нь сайжирд юм байна уу? Тийм, сайжирд ингээд зарим мөгөөд хэлэхэд аваа чөлөөтэй болตก. Хоёр толгойн гоо бас монголчуудаас санглиар ярих хэрэгтэй. Нэг мэдсэн чи миний монгол үн тийг англи ярьчих чинь. Хойлоо чи юу хийгээд байв телег тэгэхээр англиээр ярьдаг харин ингээд туршил олчд юм билээ хүмүүсдийн бас хэлж байгааг минь сонсоод байхаар аа энэ хүү бас ингэж хэлдэм байж тэгээд ойлгоо тэгээд их нীলэс ажирд юм билээ сонсох чадруунаа сахирсан уу сонсох чадвар нь амерсэд ягаад бол олон улсууд юм яриг сонсож байгаа болохоор хүн болгоо төгс англилттэй биш болохоор тэгээд зарим жоох ингээд акценттэй байдаг тэр хахдны сонсоод бас аа энэ бол хүмүүс ийм акценттэй байт юма на гэдэг тэр бас мэдээ тэр их бас гадаад хүмүүс нэг бодсон ч амери илдик байд шүү ялта гарсан гэсэн за зүгээрээ зүгээр ингээд дахинэлж олно гэдэг амери харилсан. Одоо фейсбுக் цараг харах юм ингээм Америк ингээ муу талыг хардаа шүү дээ. Ийм хүмүүсний хүнтэй хэрэлж чи ингээл те би бас хэрвэл маргаантай явах мандаг. Бостон ч ингээм Америк дотор л Америк бас бас хүмүүсэд байдаг гэсэн. Тэтэ би очингоо та бүгд Америк лдээс наснаас. Америкт очиод соёлын шок инд орсноо? Яахоо би өөр нэг жохон дунд ангид ахта гараад авчихсан. Нийг америк соёлын шок олоогүй. Тэт яахоо яг хотын төвд нь оронготой барилгуудын хараад ямар гоё юм бэ гэд ирээн харжсэн. Түр зуур ингээ гайхшиж хадсан. Америкas хамгийн их таалагдсан зүйл нь юу вэ? Америкas хамгийн их таалагдсан зүйл ерөнбол дэлгүүр ороод Америк ингээд мөнхтэй ачлах хямдхан байд. Тэ яг Монголын цалин гэж бод Монголын яг юм авахаар амьд үнтэй хэдэв чихтэй. Яг Америкт очингуутаа яг Америкийн цалин, Америкийн хүмүүс нөгод нь яг тэрнтэй ачлаараа гайхгүй хямдхан хэдэв юм лээ. За Америкт очиод хамгийн их зүүсанагдсан тим сорилттой байсан зүйл нь юу байсан бэ? Дэлгүүрлүүд нь ороход амар том байсан жоох ингээ Төрк код а яг л бол Америкийн дэлгүүрүүд одоо нэг супермаркет нэгтэл таван доминт ингээ зүрлэх юм уу яг тийм байсан тэгээд одоо нэг хэсэгт нь ороход амар том байдیں۔ Тэгээд жоох ингээ төөрх гард явтал гэрсэн тэгээд тэр нь жоох хязс байсан access програмд ороод англилыг сайжруулад virtual business programmer ингээи хоёр талаанад Америкийг яад үдцүүлээ яг энэ утгаараачихсан цааштай Америкийн ихтэй сургуульд ингээи сурах зорилго тавьсан байгаа даа гэхтээ цаарта ер нь бол Монгол хүүхдүүдэд Монгол сурагчдад юу гэж хэлмээр энэ энэ боломжууд ер нь бол хэн нэгтдээ байх юм бол чиний зөвлөгөө юу вэ бох юм бит нэг их таагаараа бас тэгээд юм хийхдээ цаг үрж байгаа гэж би тийм бодоорой. Одоо би ингээд амар өөр хөтөлбөрж авчихсан. Одоо би дахин нэг хөтөлбөрж авчихсан гэвэл зөриг санга нөгөө Студент тгчийн програм гэдэг хөтөлбөрж авчихсан. Тэрнгэт л я голчлон нэг тимворкинг скил заа тирэньвээ сурахта ингээд ахантаа жоохон дург байсан тийг өөрөө хүчлээ явж исэн яагад л би бас энэ цагау өрөөд ингээд бодохгүй юм 9 өдөрт үтсэн тэгэхээр бүх юм нээлттэйгаар э зарим найзтайгаа харах юм байна чи ягаад энэ хөтөлбөр апплик коо мэд тэнцэхгүй штеп миний сая л урж байгаа ш тэгэж байгаа одоо байгаа миний насны үед бол ер нь бол хамгийн цаг бага ш тэгэ өтөрт ингээд 24 цаг байгаа бид нар ямар ажиллаж байгааш өглөө мэс нэг өдөр үртэнд 8-аас 1 хүртэл хичээлдээ суугаалээ тэр өдрүүд нь өөр хийж болох зүйлүүд байл бүгдийг хийж үзээр явалдаг ярээд ч зин цамтлийлтэ байш шүү. Оролцсон бүх юмчдгээ чи ингээд амжилт үзүүлэхгүй, вицэн төсрийн парламент гэдэг нэг хөтөлбөрт энэ жил тэнцээхэд те та нартс ингээм ямар нэг хөтөлбөрт явуулангууда тэнцээх бол бити готраар та нари нэг нэг мэддэг хүнд нэг зөвлөлийн ле франш جيمс гэх нэг нэг бие товсож байдаг штэ. Тэр хэрэгт л үгүй 9 championship-д ороод 5 удаа ялгцсан 4 удаа ялжсэн. Тэгэхэр амжилт үзээгүүч гэсэн бити шантраар дандаа ингээд орагчаа тэмүүлэл явааре. Монголынхаа хүүхд залуучуудад бас маш үнте гой зөвлөгөө өглөө гэж би бодлоо. Тэгээд өнөөдрийн манай подкасттд оролцож өрхөдурчлахыг хуваалцаж, өөрийнхөө яг Америкт очиод 2 долоо оны энэ үтсэн сурснаа бас бидэнтэй хуваалцсан учраас маш их баярлалаа. Манай уламжлалт асуулт сүллийн асуулт бол манай подкастын дараагийн зочд нар хэнийг урих вэ гэсэн асуулт байгаа. Киний ухра гэдэг нь бол амьд Америк хүн гэдэг нэг удал гэдэг. Тэр бол бас аа аксес төгсөн 208-аас 20 оны төгсөгч. Одоо тэгээд 3 дахь курс явуучаа. Хойлын чиглэлээр тэр бас хараад ихэр тууштай тэгээд бас өөр спортын чиглэлээр байдیں۔ Такын дэхэд улсын арга болж ирсэн төрөөхөн гэхэд нэг мөнгөн медаль авчихсан байна. Спорт бол амир сайн хүртээ амаа. Тэр хүн тийм саналтлаж байна. Заагд бидний ойлгыг хүлээн авч студид мань хүрэлцэн ирсэн Цэлмүндэ Масих баярлаа. Цаас цаашдын ажил уус боловсруулах сургамж, микро суралцах чиг хөсөлтөнд бас том өндөр амжилтыг хүстийнэ. Баярлаа. За баярлаа. За аяллаа баярктаа. The Ministry of Education of Mongolia-аас зохион байгуулагддаг Education US-ээ Mongolian хөтөлбөрийн хэрэгжүүлэгччээр Монголдх America төгсөлтийн холбоо ажиллаж байна. Цаамаар ихтэй сургалт хэхин суралцах тухай, Цогц өнэн зөв мэдээллийг үн төлбөргүй авахыг зөвлөж Education US-ээ Mongolian хөтөлбөрийн боломжтой зөвлөгөдөд хандаарай. Бидэнтэй холбогдохын тулд www.masa.org.mn цахим хуудас орхигэмээ цахим холбоосоор хандах. Facebook, Twitter, Instagram дээр Education US Mongolia-г дагаарай ирхтавагаар иргэн уулзаа турбайхта